Хөгшин клубын дахиад. За, Хөгшин клубын хүүхдүүд дахиад шагналаа багштайгаа гараад авах гэж байна. За, мундаг багшдаа баяр хүргэе. За. Номинация «Хореография». Харин ингээд гацаад үе Старшей возрастной категории. За второе место награждается народный хореографический ансамбль «Сэсэг». Культурно-досуговый центр Доботуйский, Республика Бурятия, Россия. За, Оросын Холбооны улсын Бурятийн хүүхдүүд. Нээчин Адиагийн Төгс гоо 3 дугаар байр. За, багш тэнцээ хүүхдүүдэд медалиа зүүлгээд. Монгол Улс Улаанбаатар хот. За. Багануур дүүрэг Төв аймгийн Эрдэнэ сумын мэргэжсэн бүжиг бүжиг группийн Хослол доо 3 дугаар байр. В номинации «Хореография. Старшая возрастная категория» за второе место награждается ансамбль «Буджик-Буджик», Эрдэнэ Сум, Монголия. За, амжилт дүүрэн очих юм байна. Бид хэд бол одоо бага насандаа ингэж бол За, энэ эцэг баяр хүргэе. Энэ эцэг эхийн сэтгэл нь догдлоод босоод очсон байна. Хандаг дөрөв 13-аас 18 нас. Болдог бол бүжиглэмээр л харагдаж байгаа шиг байна. Багануур дүүрэг. За, манайхаа шээрийгээрээ гурван улсын.